Өвөл зуны цахинд ч өвсөн тэгш надад өсгсөн энэ улаан би өвгөн болохыг үзлээ. Ач эзэн цуглжгаад анис жимсийн түүхэн аав уулын минь хормойноос ар өвөргийг зөөгдөх буян тогтсон уулаан би буурал болохыг үзэж байна. Будантай сайхан оройн бөхийж байхыг харж байна. Нүмер ихтэй уул минь нүүгээд явчихвал яана даа. Нүтгэн талд орхичхоод нүргэлээд нурчхвал яана даа. Наран хоргодсон уулын минь насан хүртэл байгаасай. Намхан толгод намайгаан уул болтол нь байгаасай. Хүнээс холыг харагдаа гэж оройдоо намайг гаргадаг. Хүсэл бүхэн нь биелэг гэж ододтоо тэнгэртэй залбирдаг. Хүн уул минь та аав уул минь хүү миний ганцхан шүтэх уул минь ээ. Бодлоор болдвол би аав шигээ уул болох юмсан. Бодлын гүнд дараатай уул болох юмсан. Зуу зууныг илээсэн уул болох юмсан. Зулзан хусан нартай уул болох юмсан. Аргалын эвэр сэрийсэн уул болчих юмсан. Аавынхаа сүртэй дүр шиг уул болчих юмсан. Холоос бараа нь харагддаг уул болж урганаа хүү чинь хормойдоо хүүгээ ургуулсан уул болж урганаа би. Мөнгөн цагаан оройтой уул болж ургана хүү чинь мөнх тэнгэртэй залбирсан уул болж урганаа хүү чинь аавдаа биччихсэн найсан. Амьд зүрэн багт наадаа. Уншуулсан уу?